Сайн байцгаана уу? 2-7 хоногоос ч бага хугацаанд том унтсан гэдсээ багасгаж өсвөр насны хүүхдчийг хавтгай, чанга, нарийнхан бэлхүүстэй болох боломжтой. Үүний тулд танд ямар нэгэн үнэтэй өөгшлагч хэрэггүй. Та миний зөвлөх дараах орцыг туршаад үзээрэй. Нэг аяга бүлээн эсвэл өрөөний температуртай усан дээр нэг хоолны албах чаур нэмж 15 минут дэвтээ. Дараа нь хагас лимоны шүүс болон нэг хоолны албага алюминий цуу нэмж хутгана. Сайтар хутгаад өглөө бүр ойролцоогоор 2-7 хоногийн хугацаанд уугаад үзээрэй. Энэ нь гэдснээс хорт бодисыг гадагшлуулах, өрөвслийг бууруулах, хэвлийн илүүдэл өөхийг багасгах, бүдүүн гэдсэнд хоригдлогдсон өтгөнийг цэвэрлэхэд тусалдаг. Энэхүү жор нь дараах хүмүүст тохирохгүй. Ходоод улаан холоон өрөвсөлтөй, гастрит, шархтай, хүчиллэг ихтэй ходоод эмзэг хүмүүс, жирэмсэн болон хөхүүл ээжүүд, мөн бага насныханд болон тогтмол эм уудаг, ялангуяа даралт ходоодны эм уудаг бол анхаарал болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Хэрвээ та бие махбодыг хоргуужуулах, эрүүлжид залуужлах үйлчилгээтэй детокс жоруудыг авахыг хүсвэл энэхүү бичлэгийн доор ok гэж бичээрэй. Би танд дэлгэрэнгүй мэдээлэл илгээх болно. Баярлалаа.